За ингээд сургууль орох замдаа явж байна. За ингээд сургууль өнөөдөр камераар бичлэг авч байгаа учраас ингээд дуугаа орхиод явгаалахаа явж байна. Ойролцоогоор 20 минут яваад алхаад орчтой юм да. За ингээд зам таарлах хуучин машин зардаг жижиг гараж маягийн ил зогсоол байх шиг байна. Тэгээд одоо тэр машин жишээ 16 мянга гэдэг чи 2 сая 300-400 мянга орчим юм да. Одоо энэ ийм хуучин машинууд ингээд зардаг юм зармилаа хөөх машинууд байдаг. За тэгээд ер нь ачаажийн бол ер нь нэлээд бас өндөрлөг газар л байдаг учраас одоо ингээд ер нь бол ингээд энэ тэнд уултаа гэсэн үг. За энэ бас нэг хуучин машины зогсоол байна. Одоо энэ машинуудын өндөр жишээлэн дээр нь бичээс дарагдж байгаа шиг байна. За энүүгээр цаа бас галзуу машин явж өнгөрч байгаа харагдیں۔ За одоо энэ ингээ маань сургууль орох замд байдаг зам байна. За тэгээд Японд бол ногоон гэрэл бол ногоон гэрэл, улаан гэрэл бол улаан гэрэл. Гэхдээ би бол хай зөрчтэй. Гэхдээ ер нь бол ногоон гэрлээр гарч улаан машин байхгүйсэн ч улаан гэрэл дээр зогсч л байдаг. Ер нь тэгээд замын хөдөлгөөний нэг хэсний дүрм их соёлтой л доо. Тэгээ одоо энэ одоо ингээ уулын хажуутлын ингээ янзлаад зам хийсэн. За энэ машин замтай орох явж байгаа учраас дуу чимээ ихтэй. Энэ зам бол их нарийнхан зам. Хоёр машин чүтаатай зурдаг ч гэсэн энэ бүглэрл үүсэж байгааг би л барыг хараагүй. Энэ замын хөдөлгөөнд хэрхэн соёлтой оролцолтгоос л болж байгаа юм л та. За одоо энэ ингээ бас нэг ил харагдах зогсоолоод ер нь Японд машин тавих газрыг хүнтэй байдаг. Бүтэн өдрөөр тавилаа гэхэд 1500 йен орчим эднэр болох жишээтэй. Баг зэрэг хотын төв газар руугаа ингээд зогсоол машина тавихад нэг тиймэрхүү үнэтэй болох жишээтэй. За энэ одоо ингээ манай сургууль явах орох зам харагдаж байна. За ингээд ер нь донд л одоо ингээд бүх юмнууд нь баригдаад явцдаг. Ер нь тэгэл газрын ашиглалт бол их сайтай. Гэхдээ хаяа нэг том талбайдаар ганц жорлон барьсан байт юм байлээ. Гэхдээ их том жорлон л та. За ингээд энэ бол Хачоожигийн Такияма-чо гэдэг хэсэг хэсэг тариалагддаг энэ хэсэг мод маань. За ингээд нэг энэ амар шигөө модтой. Гэхдээ ийшээ хүн гарч байгаа хизээч хараагүй. Модон донд ердөөсөө хүн гардгүй юм шиг байлаа. Ер нь тэгээд гаруул баг амиа орлох гэж явж гин гэсэн утгатай л гэж ойлгодог гэх шиг болсон. Мэдэхгүй юм байна. Тэр нь ямар ч байсан мод руугаа хүн бол нэг ингэж явдгүй юм байлаа. Ингээ ямар ч жим зам байхгүй. Ингээд ер нь битүү явахд их хүндрэлтэй. За энэ дуурай нэг юм хүн ингэсгээ сургууль руугаа сургууль руу нэг ингээ дуугаар явцдаг. За ингээд ийм нарийнхан замтай. За ачааны том трекүүд харагдж байна. За нэг иймэрхүү